Yeah, гомдолгүй part 29. Өнөөдрийн миний өрсөлдөгч бол Ариун Цоож. Мэргэжлийн кикбокс холимог тулаанаар нийтдээ 7 тулалдаж 5 ялж байсан. Ушу санда боксын 2019 оны улсын аварга. Боксын олон улсын хэмжээний мастерыг ялж улсын аварга болж байсан. Тэр үед би ч гэсэн 65 кг доожинд нь улсын аварга болж байсан. Муайтай боксын олон улсын хэмжээний мастер. Бид хоёр хоёулаа ах дүү олон улсын хэмжээний мастеруудыг аваргын төлөө довтолж гарч ирж аварга болж илээ. Бэлэн үү? Билээ. Гомдолгүй. Гомдолгүй. Бид чи одоо төрсөн ах дүүсээ заавал зуудалдах хэрэг байгаа юм уу та нар чи? Тэгэхгүй. Аа, ямар амар аа хүчтэй зогт юм ба. Үгүй юм байна. Авал. За сүүлийн 10. За цаг. Нэгдүгээр миний амнаас цус гарчлаа. Хоёрдугаар юу? За. Цаг. Аа, хоёрдугаар бала. Одоо сүүлийн раунд. Болооч энэ чинь нэг нэг нь аллаа шүү дээ. Сүүлийн ой. Аа, за сүүлийн раунд. Аа. Оу. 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 За тэшөө. Амаа онолдоо. Аа, хятадсан хятад зодноо. Цаг. Аа. За, сэтгэлээ овоолцсон уу манай үзэгч нар. Маа төсөндөө ямар байна? Аа. Бэлтгэлгүй байгаа юм. Бэлтгэлгүй олон жил. 2 3 жил хийсэн. 2 3 жил бэлтгэл хийгээгүй арга. Дагаад бол нэр тэр хэрэг байлаа. Миний Дараа бэлтгэлээ шилж байгаад нэг дахиад гомдолгүй part. Ариун цоожийн бэлтгэлтэй үеийн бид хоёрын тулааныг үзэхийг хүсвэл like and follow me.